Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Голомт банк. Нэвтрүүлэгч 10 дугаар анги юм да. Ингээд нэг найзтайгаа зүг хот орж ирсэн. Хоёулаа ингээд таг хөдөөний юм орж ирсэн ерөөсөө. Кармамарманда аар бол хийсэн, ингээд өлсгөөр ингээд гаргаж ирээл ингээд хаздаг. Тэгээд ингээд эхлээл үсчин дээр ордог. Манай хүн ч гэсэн айгу тийм үнцрэх үзэлтэй. Түвшинбаяр аваргын нутаг гэдгээр үнэхээр бахархаж явдаг. Тэгээд ингээл юм л болвол би Булганы сайхнах гээл хүн амьтантай танилцахаараа би Булганы сайхнах гээл унадаг. Тэгээл нэг өдөр зам хөндлөн гарах хэрэг гарсан чинь манай хүн гацгүй газар зам гарцсан гүгээд. Тэгсэн чинь нэг жиптэй ах хоош чи дайрууллаа штэ. Чи балай юм оркон хаанах юм гэсэн. Булганы сайхных. Тэгээд манай эгч айгу ууртай эгчийн талаар ярья гэж бодлоо. Манай эгч юунаас болоод уурладаг вэ гэхээр ингээ хүн үдсэн тохиолдолд уурладаг. Тэгээ адууны цалин дээр нэг удаа нэг адуу ингээд өшиглөхөөр нь буцаагаад өшиглөжтэй гинэ. Тэгсний нөгөө адуу чи өшиглөөд ингээд нисээ явчихсан. Булганыхан дандаа анхдагч байдаг. Чи яг нэвтрүүлгийн хамгийн анхны инээлгээгүй хүнээр анхдагч боллоо. Баяр хүргэе. Адуу яасан гинэ, адуугаа өшиглөсөн чинь эгч чинь уурлаад буцаагаа өшиглөсөн. Адуугаа өшиглөөд тэгсэн чинь адуу нь бас буцааж өшиглөөд. Тэгээ одоо эгч чинь бас уурласан хэвээрээ л байгаа юу? Үгүй, одоо бол гайгүй болсон байгаа. Гарсан Сургамж гэж. болсон айгүй. Би энэ гайгүй юу? Гайгүй. Даашгүй ямар да. Адуунд өшиглүүлч бас аймаар өшиглүүлсэн шүү. За, баярлалаа миний дүү, сайхан хөөрхөн ахуйтай хөөрхөн сайхан түүх ярьлаа, баярлалаа. Дараагийн удаа орж ирэхдээ заавал мөнгөний төлөө өрсөлдөөрэй. Хамгийн чухал зүйл мэдээж мөнгө. Нэвтрүүлгийн тэтгэгч Голомт банк.